Good morning. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Бид гурав бас цайгаа уугаад бэбигийн шүдний эмнэлэг дээр ирж байна. Бэбигийн шүдийг check up хийлгүүлэх гэж байгаа. Ийш тийш elevator ийш энэ цахилгаан шатаар дараарай. Гурав ээж хүн. Гурав. Гурав. Yes, гурав. Oh, baby, no. Baby, чи шүдээ шалгуулах гэж байгаа юу? Baby. Одоо 6 сарын check up. 6 сар болоод шүдийн шалгуулалт гин зөв ургаж гин үү? Ямар нэгэн хархаа мархаа идэж гин үү? Эдэргээ тэ ээжиг. Юу гэж хархаа идэж шүд нь зөв ургаж гин үү эдэргээ шалгах тийм. За яа. Baby шүдээ үзүүл шалгуулах гэж байгаа юм. Тэ baby аа гэрээ. Миний хөө сайн том ангааж өгөөч шүү. За юу доктор нь ирэхээр аа гэрээ за. Oh my God. Aiden. He's making goodie bag for you. Goodie bag. Wow. I bought stickers. Do you want to guys stickers? Like pop. Here you go. This for you. You want to get stickers? I have Minions. I have Captain of America. I Or want. princess. Or trucks and cars. What do you want? I want Mia, please. Minions. Oh, okay. What do you think your brother gonna like? Maybe cars for him? Or SpongeBob maybe. Oh yes. Let's get a SpongeBob for him. Baby, come on. SpongeBob. Go. Чи goodie bag авчихсан юм уу? Here you go. Get some stickers. Say thank you. What's SpongeBob? Манай хоёр гарч ирээд goodie bag-ээ задлж. Дотор нь модон чихэр хийгээгүй би битгий хийгээрэй гэсэн чинь. Ашгүй хийсэн. Өө миний хөө энэ аа штэ. Энийг задалж яах юм бэ? Чиний сая шүдэнд юу төрхлээ? Бэбигийн шүдийг яг зөв ургаж ийн гинэ. Яг зөв ургаж ийн. Тэгээд би ингээд нэг хамгаалсан нэг юм энэ ам нь цагаан болчихсон байгаа. Тэгээд шүдийг нэг хамгаалсан ингээд нэг юу гэдэг лээ юм төрөгцөн. Тэгээд 6 сарын дараа дахиж энэ шүдийг шалгаад дахиад түрхнэ гэдэг чинь. Эд нар яг нэг настад анхны шүдний үзлэг хийдэг. Тэгээд 6 сар тутамд ингээд шүдийг шалгаад явчихдаг байхгүй юу? Бид гурав сая шүдээ үзүүлчихэд гарч ирлээ. Хүүхдийн шүдийг ер нь энд нэг нас хүрэхээр эмчид нь яг үзүүлж эхлээд тэгээ яг нэг ингээ хүүхдийн ингээд нэг шүд гарч хөөрхөн цахиур гарч ирдэг ш. Тэгэхээр нөгөө ингээд цахиур гараал нэг 2 3 ингээ цахиур гараал нэг дөрвөн цахиур махиуртай болохоор ингээд нэг гартаа хийчдэг brush гэдэг те шүдний тэрүүгээр угаагаал тэгээд хөөрхөн ер нь ингээ шүдний нь өглөө оройдоо байнга зүгээр устай сойзоор угаадаг. Одоо бол бэбиг өглөө оройдоо зөвхөн устай сойзоор л угааж байгаа. Тэгээд эмч нь сая хэлэхдээ юу оо хэрэглэж болно одооноос гэд тэгж байна. Тэгэхээр өнөө оройноос эхлээд бэбид оо түрхий. Аа түрхэж шүдийг угаажээ. Өглөө оройдоо өдөр болгон өглөө болгон орой болгон хүүхдийн шүдийг угааж байгаарай аав ээжүүдээ. Бид гурав шүдээ үзүүлчихэд гэртээ ирж байна. Шуудангаа шалгаад. Дүүрэн junk mail. Энэ дотор одоо надад хэрэгтэй mail бар байхгүй. Хайран цаас тийм ээ. Надад хэрэгтэй mail хараа ганцхан энэ Toyota-гоос л юм. Бусд нь бүгд хэрэггүй mail. Ийм их junk mail. Хайран цаас. Сая яг замд нэг жоохон бороо орлоо. Одоо гоё нар гарч. Гэтэ манай нэг Seattle-ыг сайхан дулаарахгүй байх чинь. <gasps> Энд бүр аймар хар үйл ш. Бэби мэ энэ хараа агаа анигаас чамд бэлэг ирсэн байж тээ ээжийнхөө. За онгойлгоорой ээжийнхөө. Why, mommy? За тэгдүүдээ онгойлгоод өч миний хөө. Ваа миний окей. За аа ааваа онгойлгоорой. Ааваа онгойлгоорой please. Гадаа хааны бэл юу package ирсэн байгааг мэдээгүй юм уу та? Please, Awa. Аава please онгойлгоорой. Миний үг хэн Баяраа ах инхээгч Халиунаа ана Тэлмэн ага Мандухай дүү нь дайхийг үргээсэн гэд медалга явуулсан гэд ярьсан. Wow. Oh my God. I got candy. Wow. Share, share, share. Share with дүүтэйгээ share хийж дээ ээжийнхөө. I got candy. Wow. Candy, mommy. Candy. I got this. Whoa. Okay, that's That's for Ethan. Wow. Ямар гоё. Okay. Вау, ямар гоё шорт вэ? Энэ хэн бэ? 6 хэр Ethan таарах юм бэ? Бэбигийнх юм шүү. Гэхдээ агаа ана хоёр хэнд явуулсан юм бол? Би хоёулаа бэби. Хоёулаа бэби. Энэ агаа. Вау, Ethan, энийг хараа. Ямар гоё юм. What is it? Энэ юу? Энэ зураг нь юу билээ? Энэ юу юм? Yay! Тэр юм уу? Оо, эднийх jelly bean хийдэг юм биш таны. Jelly bean. Sis jelly bean хийдэг явуулсан юм биш. За ми ямар өнгө авах вэ? Агаагаас захиа ирсэн биш миний хүү. Миний хүүг юу гэсэн бэ? Захиаг нь аав нь уншаад өгч. Захиа аав уншиж өгөөрэй. Миний ямар өнгө авах вэ? Wait. Ой, энэ бэби захиа ирсэн байж таа. Маа бэби захиагаа уншаарай. Миний хүү захиа ирсэн мэн. Вау, энэ юу вэ? Spider-Man. Spider-Man. This one open. Бэби нааш ирж өгөө захиагаа уншаарай. Оо, захиа биш үү миний агаа ана хоёр мөнгө явуулсан байна. Агаа ана хоёр мөнгө явуулсан биз дээ. Тэ ээжийгөө. Тэ. Баярлалаа. Баяраа инхээ халуунаа тэлмэн Мандухай тавдаа баярлалаа. Та нарын явуулсан гоё бэлгийг аваад газар дээр нь задлаад бүгдээрээ идчихээн. Аймар гоё амттай. Баярлалаа миний найзууд баярлалаа. Хайртай шүү та нартаа. Намжил ах бүр зорж ирээд. Намжил уншаад байгаа шүү дээ. Намжил ах үсний дайхын баяраар нь ирж амжаагүй. Өнөөдөр бүр зорж ирээд бүр ямар гоё юм бэ. Аа яа. Өө бүр машина бүр. Бас баялаа. Бас мэлээ. Баярлалаа гэрээ. Хоёр гараар авдаг юм бэби. Баярлалаа бэби. Баярлалаа Намжил. А манай аавын гарын гурилтай шүл, хонины махтай гурилтай шүл. Намжил ахад зориулж аав хийж байна. За Намжил ахтай бэбигийн үсний дайхаас зориулж хийсэн Ямар алт юм бэ? За наашаа. Хонин бууз. Хонин бууз мөн үү те? Хонин бууз. За миний За хонин бууз. Дөлгөөнөө сайхан хоол идэ. Ана тавг аваад. Аав ээжийг маань Монгол явах гэж байгаа, буцах гэж байгаа гээд найзууд маань орой хоолнд урьсан. Бид хэд найзындаа ирж байна. Яваарай ээжээ хоёр хөө. Найздаа өх бэлгээ авцсан таалагдах байхаа. Ороорой ээжийнхөө. Хурдлаарай ану ана хүлээж байгаа шүү. Энэ хоёр тоглох машин аваад ирж байгаа. За миний хүү дин дон гэж хийж эхв. Дин дон гэрээ. За Эван Эдэн хоёр ану анатгаа трамполин. Вау, гоё байна уу Эднэ? За бэби шидээрэй. No. Sorry. Ээжийг маань хүндэтгэж гэртээ урьж орой амттай хоол хийж өгсөн хоёр найздаа маш их баярлалаа. За гэр лүүгээ харьцгаая ээжийнхөө.